Сайн байцгаана уу үзэгчдээ. Эдийн засгийн Toim нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр зээлийн хүүг бууруулах үндэсний стратегийг олон нийтэд танилцуулах анхны хилцүүлэг боллоо. Монголын хөрөнгийн биржийн зах зээлийн үнэлгээ 2017 оны жилийн эцсийн байдлаар өмнөх оноос 67%-аар өссөн байна. Энэ оны 3 дугаар сар гарснаас хойш махны үн 300-аас 500 төгрөгөөр нэмэгджээ. Монгол банкны ерөнхийлөгчийн тушаалаар зээлийн хүү бууруулах үндэсний стратеги боловсруулах ажлын хэсгийг өнгөрсөн оны 12 дугаар сард байгуулсан. Ажлын хэсгийнхний боловсруулсан зээлийн хүүг хэрхэн бууруулах тухай судалгаа, төлөвлөгөөний тухай зарим мэдээллийг энд дэлгэрүүлэн үзүүлье. За Арилжааны банкны зээлийн хүүний төвшингийн тухай судалгаа мэдээлэл дэлгэцэнд харагдаж байна. Зээлийн хүү 2000 оноос 2012 оны хооронд тогтмол буурсан үзүүлэлттэй байна. За одоогоос 18 жилийн өмнө зээлийн дундаж хүү 37 орчим хувьтай байсан бол за 11 он гэхэд зээлийн хүү 16% болтлоо доошо буурсан. За тэгвэл сүүлийн 6 жилд зээлийн хүү өсөх хандлагатай буюу дунджаар нэг жилийн 20 орчим хувьтай байна. За зээлийн хүүг бууруулах гол арга замуудыг тэгвэл хэрхэн тодорхойлж байгаа бүтээгчийг одоо харцгаая. Юун түрүүнд макро эдийн засгийн доктортой байдал нь зээлийн хүү буурах үндсэн орчин болно гэж харж байна. За тэр дундаа одоо бага түвшинд одоо инфляцийг доктортой байлгаснаар банкны их үүсвэрийн зардал буурна. За улмаар зээлийн хүү бууруулах нөхцөл болдог. Тиймээс инфляцийг бага түвшинд барих нь зээлийн хүүг бууруулах нэг хүчин зүйл болно гэж харж байгаа юм. За мөн гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх, за макро эдийн засгийн суур нөхцөлийг одоо сайжруулах ажлууд зээлийн хүүг бууруулах стратегийн эхний зорилтуудад багтаж байгаа юм. Дунд хугацаанд урьдчилсан байдлаар зээлийн хүүнийг хэд орчим хувиар буурах боломжтой гэж тооцоолж байгаа вэ? Энэ нь бол яг стратегид бол өнөөдөр төд гэж тоо тавиагүй. Суур орчнуудыг бүрдүүлэх, шаардлагатай арга хэмжээнүүдийг авах зарчмыг тавьж байгаа. Гэхдээ яг олон улсын төвшөнтэй буюу туслахыг аваад үзэхэд бол манай зээлийн хүү маань дунджаар бол ижил төстөө дундаж орлоготой улсуудаас 5-1 чугаар өндөр байгаа. За зүүн өмнөд Азийн болон номхон далайн орнуудаас 11 чугаар өндөр яваад байгаа. Тэгэхээр дор хаяж 10. Тэгэхээр бол ерөнхийдөө бол энэ стратегийн хэрэгжилтийг амжилттай хангацсаар бол тэр улсуудын төвшөнд буюу 5-аас 11 чугаар хүртэл болох бололцоо бол байна гэж. Ямар ч энэ 5 жилдээ буюу стратегийн хугацаанд бол 5-1 чугаар болох боломжтой гэж бол судлаачийн зүгээс бол ажлын хэсгийн төвшөнд бол харж байгаа. Суур нөхцлүүдээ сайжруулах, макро эдийн засгийн суурьудаа сайжруулах гэсэн энэ дунд хугацааны голцоо бодлого бол мэдээж хэрэг явагдана. Тэн дотор бол мөнгөний бодлого, төсвийн бодлого болон бодит сектор, санхүүгийн доктортой байдал, валютын ханш гэдэг юм. Инфляцийн нэг оронд энэ ерөнхий бодлогод л явна. Гэхдээ хажуугаар нь энэ бодлогын дараа л гэсэн тийм хандлага байж болох. Өөрөөр хэлбэл хажуугаар наан тийм ээ. Одоо яг энэ орчиндөө зээлийн хүүтэй холбоотой зээлийн харилцааны асуудал байж байна. Тийм ээ. Зээлийн хадгаламжийн болон зээлийн болон хадгаламжийн хүний зөрүүнд нөлөөлж байгаа тэр шалтгаан хүчин зүйлүүдийг шууд төв банкны зүгээс санхүүгийн зохицуулах хорооны зүгээс хамтарсан тушаал шийдвэр заавар журмаар шийдэх маш олон ажлууд байна. За зээлийн хүүг бууруулах стратегийн дараагийн зорилго мөнгөний бодлогын хүүний шилжих нөлөөтэй хамаатай. Тухайлбал төв банк бодлогын хүүнээс доогуур хүүгээр банкудад их усүр олохгүй байх, бодлогын хүүний коридор буюу хэлбэлцлийг нэмэх хасах 1%-аас хэтрүүлэхгүй барих зэрэг арга хэмжээг энэ зорилгын хүрээнд авч хэрэгжүүлэхээр тусгаж байгаа юм байна. Нийт эдийн засгийн гаргадаг буюу банкуудын авдаг санхүүжилтийн хэрэгслүүд гэж байсан. Энэ маань өмнө нь хэд богинохон хугацаатай хүүн бас хацсан өндөр байсан. Тэр утгаараа банкуд бас тэр хэрэгслийг хэрэгжилж их усроо бүрдүүл тэрүүгээ дамжуулаад эдийн засгийн санхүүжилт гаргах байдал хамагдвал байсан. Тэгвэл төв банкнаас гаргадаг санхүүжилтийн хугацааг нь устгах юм. Хүүн бас бодлогын хүүнийхээ орчимд ойртуулъя гэдэг жолмог гаргах хэмжээг бол авч байгаа. Ингэснээр хадгаламжийн зах зээл тэр бий болоод байгаа хэд төвлөрөл тэгээд тэрнээс би бас үр ашиггүй өсөлтөөнийг бол бас бууруулах улмаар бодлогын хүүний буудалд маань бол хадгаламжийн хөрөөгөө шилжих нөлөөлөл нь сайжрах тэр нөлөөллийг бол тухайн хүлээж байна. Зээлийн дундаж хүүг төв банкнаас гаргадаг шүү дээ, тийм ээ. Тэрнээс гадна энэ хилцэл болгон дээр одоо янз янз байна шүү дээ. Зээлийн төрөл болгон дээр янз янз. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо яг тэд гэсэн тийм байхгүй. Зүгээр хүсвэжтэй зүйл нь бол одоо 12 руу төхүүлэх тийм ээ. Энэ нэг 18 19 онд ч гэдэг юм уу нэг ийм тодорхой зорилтууд тавих. Тэгээ энэ нь бол би дахиад онцлоод хэлчихье. Хоёр талын процесс юм биш. Өөрөөр хэлбэл төр ингээ шахаад ах дан хүшээр хийх юм баах хэцүү. Тийм учраас нөгөө талаас
арилжааны банкуд санаачлах гаргах хэрэгтэй. Тэгэхээр энэ чиглэлд холбогд гаргах хэмжээг авах шаардлага байна. Тэгэхээр энэ дээр хүрээнд бол магадгүй зохистой макро бодлогын зохистой харьцааны бодлогууд гэж байдаг. Тэр нь бол бас нэг зээлдэгчд тавигдах харьцааны үзүүлэлтүүдийг энэ үзүүлэлтийг бас зөв бүтцээр оруулах чиглэлээр өөрчлөх. За нөгөө талдаа бас эдийн засгийн хит долларын зээл өсөх нь болохоор буцаад бас долларын зээлтэй хүмүүс нь бас ханшийн өөрчлөлтөөс орох хэсэлүүд өндөр байдаг. Тэгвэл энэ асуудлыг бууруулах чиглэлээр холбогд гаргах хэмжээг бас энэ тавтахын бодлогоор буюу мөнгөний бодлогын зөвлөлийн бодлогоор хэлцэх гэж байгаа. Яг ийм олон улсын туршлага байд юм байлээ л. Хариуцлагатай зээлийн зарчмуудыг бол одоо олон улсын жишээлбэл Английн арилжааны банкуудын холбоо өөрснөө санаачилж явах жишээтэй банк улс санхүүгийн байгууллагууд дээр маш олон банк санхүүгийн байгууллагууд улс орны одоо Монголд гэхэд одоо Монголын банк санхүүгийн байгууллагуудын холбоо бүтгэн бас энэ одоо смарт кампань буюу одоо энэ ухаалаг санхүүжилтийн зарчмуудыг өөрснөө санаачлах гэж байгаа ч гэдэг юм уу. Зээлийн хүүг бууруулах бас нэг хүчин зүйл нь банкуудын үр ашигт удирдлага. За тодруулж хэлэх юм бол банкуудын эрсдэл даах чадвар засаглалыг сайжруулах. Нөгөө талаас санхүүгийн хэрэглэгч буюу зээл авч байгаа иргэнд тухайн зээлийн нөхцөл нь хэр зэрэг ашигтай байх вэ гэдгийг нь заавал тусгах хэрэгтэй. Ингэж байж л зах зээл нь өөрөө зээлийн хүүг бууруулах нөхцөл болдог тийм орчин бүрдэнэ гэж салбарынхан ч мөн санал нэгдэж байна. Хүмүүсийн ард иргэдийн компаниудын орлого нэмэгдэж байж л энэ асуудал үндсээрээ шийдэгдэнэ. Нөгөө талаар банкудаас хамаарах зүйлүүд бий л дээ. Зардлаа танах давхар дэд бүтцэц байгуулсан энэ өргүү зардлуудыг хамтарч хуваалцах замаар энэ зардлыг багасгаад багч гисэн хүүгээ бууруулах юм л дүр зураг байгаа. Мөнгө элбэг байж хадгаламжийн хүү буурна. Талах тариатай адилхан шүү дээ. Хэрвээ талах тариа дутмаг байвал үнэн өндөр байдаг тийм үү? Тэрнтэй яг л адилхан. Мөнгө бол бараа гэсэн үг шүү дээ. Ямар нэгэн барааны төрөл энэ бараа нь өөрөө хомсдолтой байвал үнэтэй байдаг. Хүн болгон элбэг амьдардаг, орлого өндөртэй, хадгаламжтай ийм байх юм бол хадгаламжийн хүү, зээлийн хүү буурна. Тэр нь ойлгомжтой. Нэг талаас бол үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэхийн тулд хүн амын мөнгөжүүлэх ёстой. Мөнгөсөн мөнгөөр эдэн чинь байр авч чадваа штэ. Худалдаж авах чадварын болов багасаад байна. Хөнгөлтийн бодлогоочийн эдийн засгаа бол улам чөлөөрлөөд байна. Ягаад гэвэл нөгөө зээлийн хэмдрүүлээд байхад цааны санхүүгийн системийн ажиллахад төвөгтэй байдаг байхгүй. Энэ чинь захиргаалтын асуудал. Тийм учраас бол зах зээл өөрөө зээлийн хөөг бол тогтоох ёстой. Зах зээлийн хуулийн дагуу. За дээр дурдсан саналуудыг багтаасан 11 зорилтыг зээлийн хүүг бууруулах стратегид тусгажээ. Стратегийн баримт бичигдээр хилцүүлгээс гарсан саналуудыг тусган нэгтгэж Монгол банкны захирлын зөвлөлийн хурлаар хилэлцэн. За Монгол банкны төвшөнд баталсны дараа буюу эх 7 хоногоос одоо зээлийн хүүг бууруулах үндэсний стратегид тусгасан ажлуудыг үе шаттайгаар хэрэгжүүлж эхлэх юм байна. Нэвтрүүлгийн энэ хэсэгт бид хөрөнгийн зах зээлтэй холбоотой багц мэдээллийг хүргэх болно. 2018 оны эхний 3 сарын байдлаар хөрөнгийн зах зээлийн идэвхжил өмнөх жилүүдтэй харьцуулахад түүхэн дээд түвшиндээ хүрлээ. Лендимийн хувьцаат компанийн хувьд анхдагч зах зээлийн арилжаагаас 2.5 тэрбум төгрөгийг босгох ёстой байсан бол 44 тэрбум төгрөгийн захиалга авсан. За 2 дугаар сарын 27-оос 3 дугаар сарын 7-ны хооронд анхдагч зах зээлийн арилжаагаа авч 3 дугаар сарын 14-нд хөрөнгийн бирждээр арилжаалуудаж эхэлсэн Лендимийн хувьцаа за одоогийн байдлаар 15% өсөлттэй байна. Тодорхойлбол анхдагч арилжаагаар 25 төгрөгөөр худалдаасан Лендимийн хувьцаа одоо 50 төгрөгөөр зарагдаж байна. За Лендимийн захиалга инхүү маш өндөр орж ирлээ. За энэ бол дотоодын хөрөнгийн зах зээл хөгжих хандлагатай болж байгааг энийг илэрхийлэл юм а. За 2017 оны хувьд хөрөнгийн салбарт сэргэлтийн жил байлаа. Жилийн эцсийн тайлангаас зарим мэдээллийг онцлоё. Монголын хөрөнгийн бирж төрийн өмчт хувьцаат компани 2017 оны жилийн эцсийн байдлаар нийт 249 удаагийн арилжаа зохион байгуулж нийт 859 тэрбум төгрөгийн гүйцэтгэх хийсэн. За Монголын хөрөнгийн биржийн зах зээлийн үнэлгээ оны эхнээс 12 дугаар сарын 31-ний хүртэх хугацаанд 67.4%-аар өссөн үзүүлэлттэй байна. Тайлант хугацаанд 1.9 тэрбум төгрөгийн орлого олж 1.2 тэрбум төгрөгийн зардалтай ажилласан нь өмнөх оноос орлогын одоо 61%-аар орлогыг нэмэгдүүлж зардлыг 40%-аар бууруулан ажиллажээ. За улсын төсөвт 418 сая төгрөгийн татвар шимтгэл мөн төлсөн байна. Тэгвэл топ 20 индекс мөн хугацаанд 68.9% өсөлттэй байлаа. Тэгэхээр иргэдийн арилжаанд оролцох идвэх нэмэгдэж байгаагийн хэрээр бол топ 20 индекс мөн өсөж байна.
За жилийн арилжааны үнийн дүнгийн мэдээллийг үргэлжлүүлэн харъя. Тэгэхээр хөрөнгийн бирж 2017 онд 859.2 тэрбум төгрөгийн арилжаа хийгдснээр түүхэн дээд амжилтаар шинжилэн тогтоосон. Хөрөнгийн биржийн арилжаа өмнөх үеүдтэй харьцуулахад 2015 оноос 57.2 хувиар 2016 оноос 140 хувиар тус нэмэгдэж идэвхжсэн ийм үзүүлэлттэй байгаамаа. За өнгөрсөн оны өсөлт гадаад дотоодын хөрөнгө оруулагчдын анхаарлыг татаж эхэлсэн. Одоогийн байдлаар гадны нэг компани манай хөрөнгийн биржид бүртгүүлэх сонирхолтой байгаагаа мэдэгдээд байгаа юм байна. За биржийн бол арилжаанд оролцогчдын тооч мөн нэмэгдсэн. Гэхдээ энэ тоог бол дахин нэмэх шаардлагатай. Үүний тулд төлбөрт тооцооны механизмаар шинчлэх хэрэгтэй гэж салбарынхан үзэж байна. За энэ ажилд бол зөвхөн хөрөнгийн биржээс гадна санхүүгийн зохицуулах хороо, төлбөр тооцооны байгууллага, үнэт цасны хадгаламж зэрэг олон байгууллагын уялдаагаас хамаарч байгаа юм байна. 2018 он гарсан шинэ IPO өгсөн Лендманы IPO энэ бол амжилттай хийгдсэн. За түүнчлэн одоо бол давхар бүртгэлийн анхны бас бүтээгдэхүүн гарна. Энэ дээр бид бүхэн ажиллаад явж байна. Гэх мэтлэнгээр бол энэ тухайн 2017 оны тэр өсөлтийн бөөхөө бол үргэлжлээд явна гэсэн тийм итгэлтэй байна да. За хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхэд бол энэ хиймэл юм одоо хүнд суртлын аппаратаас зохицуулалтын байгууллагуудаас бий болгоцсон байгаа. Олон жил норимтлагдаад овоорцсон байгаа. Зохицуулалт журмуудыг жоохон солруулж явахгүй бол сая бид нар хөрөнгө оруулагч үндэстнийг жинс тусдаа нийлүүлэхэд өнөөдөр санхүүгийн зохицуулах хорооноос тавьж байгаа тэр нөгөө торгуулийн бүдүүлэг асуудлыг би сая бол дэлгэж тавилаа шүү дээ. Жинс тус гэдэг компанитай хөрөнгө оруулагч үндэстнийг нийлүүлчихэд өнөөдөр 20 сая төгрөгөөр торгох. Уу юу гэсэн үг вэ? Бид нар 500-аар зар 550-аар зар гэх тулганд нь хувьцаагаа зараад хин нэгэ аваад тэрэн дээр ингээ ашиг хийсэн ба. Яагаад бидний буруу болоод бид нар өгсөн хувилцсан болж байгаа. Тийм бол байхгүй шүү. Тэгэхээр ийм мэтийн үл ойлголцох буруу зөрүү зүйлүүдэд янзлахгүйгээр бол бид нар цаашаа хөгжихгүй гэдэг нь бол тоо. За давхар бүртгэлийн хувьд бол компани үн цаасан танилцуулга бэлдээд ирүүлсэн. Энэ бол Торонтогийн хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй компани. Бид бүхэн бол одоо дөрвөн журмын дагуу тухайн материалтай танилцаа шалгалтаа хийгээд явж байгаа. Бид бүхэн ойрын үед өгнөлтөө гаргана. Тэгээд санхүүгийн зохицуулах хороо өндөр үндэслээд одоо зөвшөөрлөө өгснөөр манай хөрөнгийн зах зээл дээр анхны давхар бүртгэлтэй компани бий болох цаг одоо их ойрхон байна гэж хэлмээр байна. Одоо Монголын хөрөнгийн зах зээл дээр Монголын хөрөнгийн бирж дээр ажиллах хувьцаа гаргах танилцуулах үн цаасан танилцуулгыг бэлдээд бид бүхэнд хөргүүлсэн. За энийг бол бид бүхэн баталснаар одоо манай хөрөнгийн зах зээл дээр Торонтогийн хөрөнгийн бирж дээр арилжаалагч байгаа компани хувьцаа Монгол төгрөгөөр гарна гэсэн үг л дээ. Тэгээд Монгол иргэд Монголын хөрөнгийн биржээр дамжуулаад тухайн тэр төслийн одоо хувь эзэмших боломж нь бүрдээ. 3 дугаар сар гарснаас хойш махны дундаж үн 300-аас 500 төгрөгөөр өссөн байна. Харин бусад төрлийн хүнсний бүтээгдэхүүний үн тогтвортой байна. За бид нэвтрүүлгийн төгсгөл хэсэгт статистикийн байгууллагаас өргөн хэрэглээний хүнсний бараа бүтээгдэхүүний дундаж үнийг хэрхэн судалж тогтоодог тухай сурвалжлагыг хүргэж байна. За өглөөний 10 цагаас яг объект дээр ирж ажиллана эхэлдэг юм байна. Хэдчнээ газар ирнэ ордог вэ? За ер нь манай байгууллага 7 хоног болгон хүнс нийслэлийн төвийн 6 дүүргээр байрладаг 12 хүнсний зах худалдааны төв супермаркетуудаар бол өргөн хэрэглээний бараа үйлчилгээний үнийн судалгааг бол авч олон нийтэд бол дамжуулж танилцуулдаг байгаа. Өргөн хэрэглээний гэхээр одоо нийт хичнээн төрлийн бараа бүтээгдэхүүн байна. Одоо бол талхан бүтээгдэхүүн дээр ирсэн байна тий. Өргөн хэрэглээний гэхээр нийт бол ер нь 33 нэр төрлийн энэ дотроо болохоор гурил будаа, мах ногоо, сүүсүүн бүтээгдэхүүн гэсэн үндсэн хэсэгтэй тэгээ 33 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн үнийг бол авдаг байгаа. За талхан бүтээгдэхүүний хувьд ер нь төрлөөр нь ялахгүй ямар ах вэ? Өөр чиглэлээр мичиж авдаг юм уу? Яг дундчлаад үнийг авчдаг юм уу? Талхыг бол яг заасан нэр төрлөөр нь тэгээд хүмүүсийн хамгийн их хэрэглэгддэг одоо талхны үнийг бол ер нь судалдаг байгаа. Талх гэхэд жишээ нь дотроо 3 нэр төрлийн ч юм уу тэгж онцолж бүтээгдэхүүнээс судалж үнийг авдаг байгаа. За өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн судалгаа хийхээр үндэсний статистикийн хороотой хамт бид дараагийнхаа объект дээр ирээд байна. За өмнө нь бид супермаркетээр одоо орж үнийн судалгаа хийсэн бол яг одоо хүчит чанхар худалдааны төвийн махны худалдааны хэсэг дээр ирээд байна. Энд бас махны үн ханш ямар байгаа тухай судалгаа мэдээллийг үндэсний статистикийн хорооны шинжээч авч байна. За ямар мэдээллүүдийг одоогийн байдлаар авч байна? За одоогоор бол энэ хүчит чанхар хүмүүсийн ихээр үйлчлүүлдэг хүчит чанхар зах дээр бол махны үнийн судалгааг бол хийж байна.
Тэгээд энэ өмнөх 7 хоногтой харьцуулахад бол махны ер нь нийлүүлэлт бага байгаагаас энэ зах маань бол нэлийн сэрэг, мах бол ер нь их цөөхөн талтай байна. Махны үн бол ер нь шинэ махны хувьд өмнөх 7 хоногтой харьцуулахад нэг 5-аас 6% бол нэмэгдсэн байдалтай байна. Та ингээд бас 7 хоног болгоо явдаг. Тэгэхээр 3 дугаар сарын хувьд 3 дугаар сар гарснаас хойш махны үн хаан шир зэрэг хэлбэлцэлтэй баг шүү. Ер нь 2 дугаар сартай харьцуулахад махны үнүүд одоо 3 дугаар сарын байдлаар бол 10 орчим хувиар ер нь нэмэгдсэн, арай өссөн тийм байдал ажиглагдчих байгаа. Энэ яг юунаас хамааралтай байгаа вэ? Энэ болохоор махчин бол ерөнхийдөө нөгөө улирлын шинж чанартай. Тэгээ хаврын улирал нөгөө махны нийлүүлэлт бага байдгаас хамаарат махны үн бол өсөх хандлагатай байдаг. За энэ 7 хоногийн ажиглалтаар бол өмнөх 7 хоногтой харьцуулахад бол ерөнхийдөө тогтвортой гэж хэлж болно. Махан бүтээгдэхүүний хувьд бол бага зэргийн өсөлттэй харагдаж байна. Хамгийн тогтвортой байгаа хүнсний бүтээгдэхүүний үн аль нь вэ? Хамгийн тогтвортой гэдэг маань ер нь бол гурил, будаа, сахар бүтээгдэхүүнүүдийг бол ер нь хэлж болно. Статистикийн байгууллагын үндэсний гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнийг хэрхэн гаргадаг тухай тодорхой мэдээллийг бид үзэгчдэд өгөхөөр зарим зах худалдааны төвүүдээр нийслэлийн статистикийн газрын мэрэгжилтэнтэй явлаа. Яг одоо бид үндэсний статистикийн хорон дээр ирээд байна. За мэрэгжилтний одоо явж цуглуулсан үн ханшийн мэдээлэл үндэсний статистикийн хорон дээр хэрхэн одоо нэгтгэгдэж гардаг тухай тодорхой мэдээллийг авах гэж байгаамаа. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар ингэж нэгтгэгдэж авсан мэдээллүүд нь үндэсний статистикийн хорон дээр ямар байдлаар гардаг юм бэ? Хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний нэг 33-35 орчим бүтээгдэхүүнийг үнийн цуглуулдаг байгаа. Мөн дээрэс нь ноолуурын үнийг авдаг байгаа. Аймагуудын мэдээлэл статистикийн хорон дээр ямар байдлаар нэгтгэгддэг юм бэ? Аймагуудын ирсэн 3 дахь өдөр алгын цуглуулаад манайх руу явуулсан мэдээллийг бид нар нэгтгээд сайттай байршуулдаг байгаа. Өнгөрсөн 7 хоногийн хувьд одоо гол нэрийн бараа бүтээгдэхүүний үн ханш ямар байна вэ? За өнгөрсөн 7 хоногийн хувьд болохоор махны үнд голчлон өөрчлөлт орсон байгаа. Бага хэмжээний өөрчлөлт орсон. Энэ болохоор одоо жишээлбэл хоньны мах өнгөрсөн 7 хоногт 6240, үхрийн ястаа мах болохоор 7550, үхрийн цул махны үн 9180, дууны ястаа махны үн 5575, ямааны ястаа махны үн 4365 төгрөгийн үнэтэй байгаа. Энэ нь болохоор түүний өмнөх 7 хоногтой харьцуулахад хоньны ястаа махны үн 7.8, үхрийн ястаа махны үн 5.5, үхрийн цул махны үн болохоор 6.3, ямааны ястаа махны үн болохоор 8.2%-аар өссөн. Харин адууны махны үн өөрчлөлтгүй байна. Бусад хүнсний бүтээгдэхүүний үн ханш бол тогтвортой байна уу? Тийм, бусад барааны үн болохоор тогтвортой байна. За тэгэхээр статистикийн хорооны ажилчид буюу одоо мэрэгжилтнүүд яг газар дээр нь очиж энэхүү үнийн судалгаа авснаар тухайн бараа бүтээгдэхүүний үн ханш яг бодит зах зээл дээр ямар үнэтэй зарагдаж байгаа юм бэ гэдэг тодорхой мэдээлэл иргэдэд одоо дундаж үнэ нь яг бодитоор очих юм орчин бүрддэг юм байна. Тийм учраас статистикийн мэрэгжилтнүүд өөрсдөө биеэрээ очиж үнийн судалгаа мэдээллийг нэгтгээд энэхүү одоо 7 хоног бүрийн гол нэрийн бараа бүтээгдэхүүний хүнсний бараа бүтээгдэхүүний үн ханш нэгтгэгдэж гардаг юм байна. Эдийн засгийн тайван нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт бид зээлийн хөгжүүлэх үндэсний стратегид туссан гол зорилт төлөвлөгөөний тухай танилцууллаа. 2017 онд хөрөнгийн зах зээлийн салбарт гарсан дэвшил цаашид энэ салбарыг хөгжүүлэх арга замын тухай мөн онцолсон. Бид та бүхэнд эдийн засгийн тайван нэвтрүүлгийн шинэ дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.